За иргэний нисгийн тухай хууль, төмөр замын тээврийн тухай хууль хоёр одоо чухал хууль батлагдсан. Хэрэгж хугацаа нь ингээд хойшилж байгаа юм байна. За яагаад хойшилж байгаа нөхөр үндсэндээ бол агентлаг байгуулагдаагүй нэгдүгээрт. Байгуулагд үндэслэл нь төсөв дээр агентлагийн зардлыг тавьж өгөөгүй. Тэгээ энэ одоо шалтгаанаар болоод энэ хоёр тээврийн асуудал, тээвэр дэ шийдэгдэх том асуудлууд нь хойшилж байна. Би нэг бас дахиад хэле энэ юутай холбоотой байна гэхээр нөгөө бидний тогтолцоо. Бид үндсэн хуулиндаа өөрчлөсөн энэ бол маш зүв зүйл болжээ гэдэг одоо энэ зүгээр харж байгаа. Үүнээс өмнө бид нар яриаж ирсэн гэхээр ерөөсөө тойргийн тогтолцоо байлаа шүү дээ. Тойрог дээрээ 5 төрөг тавихын төлөөл ингэнгэл төсөө наасан цааш нь татаж хангаж илээсэн. Яг улсын чанартай төмөр замтай холбоотой асуудал, иргэний агарын тээвэртэй холбоотой асуудал, бүх асуудлуудыг шийдэх энэ чинь хоёр улсын хоорондын тээврийн асуудлууд байж гэн, хоёр том улсын хооронд дотор байж байгаа Монгол улсын хувьд бол гадагшаагаа гарах бүх төрлийн асуудлуудыг бол бүрэн дүүрэн одоо либералчч шийдэх юм том асуудал харагдаад байгаа шээ. Энэ тээврийн асуудлыг шийдчихээж бид нар яах вэ? Цааталт нь үнийн асуудлууд байж гэн, ард иргэдээр очиж байгаа тээврийн хөнгөлөлтийн асуудлууд байж гэн, үн өсөх асуудлуудыг боомлох, үн өсөх асуудлуудыг зогсоох асуудал чинь дандаа тээврийн холбоотой байна. Тэгээ энэ гол асуудлуудыг тав хүмүүс мэдж байгаа мөртлөөрөө үндсэн төсөв дээрээ мөнгө төргийн тавьж өгөөг. Энд чинь юутай шалтгаалж байгаа нөхөр нөгөө л өөр өөрсдийнхөө тойрог дээр мөнгө төргөө татаж хангасараа гал тэгэл яг улсын чанартай улсын асуудал дээр болохоор тодорхой хэмжээний мөнгө асуудал одоо шийдэж өгдөг. За үндсэн хуулинд өөрчлөлт оруулснаар энэ халагданаа. Энэ халагдана. Бид одоо хойноосоо татаа түлхээгүү яг улсынхаа асуудлуудыг хардаг ийм боломж олцоо бий болно. Нөгөө нэг бидний одоо шүүмжлээд байгаа 48 гишүүн бүр жагсаалтаар орж ирэх гэж байгаа гишүүч нь жинхэнэ гол орныхаа эрх ашиг бүхий ийм том том асуудал дээр төсөө хуваарилдаг ийм боломж олж уулцаа бид нар гарна. Өөрөөр хэлбэл улсын эрх ашигыг нэгдүгээр тавьж явах ийм боломж олцоо бол гарнаа. Энэ бол яг бидний одоо нөгөө нэг хуучин тогтолцооны хортой үр нөлөө бол энэ төмөр зам дээр энэ иргэний хэсэг дээр гарч байгаа шүү. Одоо бидний юмны үн нэмэгдээл ээ гэж байгаа хаана байна тэр гадагшаа гарч байгаа тээвэр бүгдээрээ зогссон. Төмөр замын асуудлууд бүгдээрээ зогссон. Төмөр замын либералчлалын асуудлуудыг ярихаар тэр нь бол ярихын хувьд бол сайхан сайхан яриад байдаг. Гэтэл яг шийдэх гэдэг гэхээрээ хуулийн баталж өгчөөд агентлагийн байгууллага бол асуудал байхгүй. Хэрвээ төмөр замын асуудлууд байгаад энэ жилээс ядаж нэг жилийн дотор гүйцэтгэл нь бий болоо төмөр замын одоо хоорондын холбоосуудыг шийдвэрлэх, зохицуултуудыг шийдвэрлэх. За тэгээд одоо цааш цаашдаа бол хоёр улсын хоорондын улс хоорондын одоо төмөр замынхаа асуудлууд бол төмөр замын тээвэрлэлтийн асуудлууд Тамзын тээврийн асуудлууд эдгээр нэлийн том том хаалгууд нээгдэх боломж олцсон байна одоо ингээд хаагдаад байна шүү дээ. Тэг энэ юу гэхээр эдийн засгт орох төмөр замын болон иргэний нисхийн энэ том одоо нөлөөллүүд чинь бас л хаалтаа хэвээрээ бүтэн нэг жил хоошоо сунгах одоо хоошоо тавигдах юм асуудал бий болчиход. За одоо яа их хүдэг одоо нэг жилээр хоошлох юм байна. Гэхдээ хийх одоо хийх зүйл нь бол ямар ч үсэн хуулийн дотор тусгсан либералчилж байгаа тэр одоо төмөр замын байгууллагуудын аж ахуйн нэгжүүдийн хоорондын холбоос хэлхээсийг одоо зохицуултыг хийдэг олон төмөр замын байгууллагууд бий болж байгаа. Олон хувийн том компаниуд бий болж байгаа. Дэд бүтэц зариутсан, доод суур бүтэц зариутсаж байгаа, тээврэл зариутсаж байгаа олон одоо хувийн хөгжлийн компаниуд бий болж байгаа. Эднэрийг ажиллах боломж олцоог нь гаргаж цаашаага хуулийнхаа хүрээнд ажиллараа. Хуулийнхаа боломж цаг нь аль болох одоогийн нөхцөл байдлаа тохируулаад өөрчлөлт хийгээд шинчилт хийгээд ажиллараа гэдэг зүйлийг хэлье. За баярлалаа. За гонгорын намдны